말씀을 했지만 스웨덴의 눈들 일국등으로 돌려 선수 주역공수대 이들의 민토르기야 세안들 일국등으로 돌려 허른 달러 독도가 라겠죠 세안들의 스테딩 어떤 적수성 За дээр хэсгээс хаш юм. За тэгээд бастууны хойд сарын шинийн 11-ний шинийн цагт чинь тэн. Урд хөнөөхөр ирсэн омогт тэнгэр чөтгөр 8 аймагуудын ирхэн тэд бүгд тус өөр өөрийн харьяат нөхөд цэргийн чуулган сэлт хийгээд нүдэн ховлогч мишанадаг гэнэсэн нууд гоо үзгсэлэн залуу ихнэрийн дүрээр ховлаад намилцсан самилцсан хэв торгон хувцас элдэв эрдэнсэн чимэг хийгээд за тэгээ хошим гэрэх ба сугавч төр бүтэн чимэгүүдэр сатар чимж олон зүйл бол зардс нөхрийн чуулган бүгдэрэг тэлхэгч мэлэн өмнө өхтрөгө дээрэд элдэв цэцгийн хорыг оруулж хүч хийгээд олон зүйл хөг дуугаар дахиж элдэв тансыг эдэн ундаа нэг өргөд ин учруун хүч за тэгээд одоо нөгөө урт нас 5 За таван охин газрын эзэн гэдэг за тэр таван одоо сахуус хурж ирээд одоо буцсан гэж тийм ээ. За түүний хойд сарын шинийн 11 гэж тийм ээ. За тэнд болохоор өмнө жил нь одоо нөлөөгдөд маш их одоо олон тэнгэр шарамж түрүүд одоо хорл хүрэхээр ирсэн гэж тийм ээ. За тэр үед нь ирсэн тэр одоо тэнгэр чөтгөр болоод За тэр дөнгөж өдрө харианд 8 аймагуд гэх мэт одоо тэр хийм бийт асар олон үнтэд хурж ирсэн учраас тэр дундаас одоо зарим одоо нүдэн хоглогч одоо мишана гэхтэй дагин сууд хүртэл байсан. За сэр дагин сууд бол маш үзэсгэлэнтэй гоо үзэсгэлэнтэй тэр эмхтэй өнө төрөөр хөглөн. За нойлогтын дараа төрж ирж одоо элдв янзын тахил ингэж одоо өргөд ин өчсөн гэж аяа богд лам мэнэ чи өөрийн сэтгэлд онсон онол ягэд бас гурван цагийн хамаа бурхтын таасан мөрийн төлд үрч тулах газар наль бөгөөс түүнийг энд хорсон тэнгэр чөтгөр бид бүхний идүүгээ бөгөөд идүүгээ номлон сойрох юм өчсөнд за тэгээд одоо та болоос одоо гурван цагийн 11 хамаа бурхтын одоо туусан тэр эрдэн бүхнийг одоо эзэмшиж төгссөн хөө гэж юм тийм болохоор та одоо өөр ямар эрдэн чадлыг төсч одоо эзэмсэн тэр хүн эрдэн онол одоо амц бүхний бид нарт дайлдан сойрох шиг юм өчсөнд богд өөрөө онсон үзлээгээ давхуу ёсны магад нутгийн өвдс ийм бүлгэ хэмэж ихшгэлрүү өчцөө миний одоо онсон эрдэм чадлал ийм байна гэж одоо шүлгэлсэн гэж ус балб төв төрийн завсарт орон их гайхамшигт динма бэрийн олон жил гайхамшигт эд тавар бүрэн төс цундэд ах сумын тангирт цогт мэлээ хоёр өндөр их томдон жилмөө ууланд үн бат насны хас тамгын шанхат түүний өөрийн нэр урт наст дэс цармаа өргөлж будам манарт уулын зүүн өнцөгт за тэг гадуур цасан хоройт аглуу өрөн тэр гайхамшигт чуур бус ажам За гагцаар за тэнд нэгэн үзүүртэй тэнд нэгэн үзүүр сэтгэлээр бэлслэгч тэр гол зүүн милах юм их юузер ба би одоо зам одоо суун ажа мөөгч за тэгээд мелог дөөрөг хэлж юм тийм ээ за царин чанга хэмэг тэр одоо таван одоо сахус нөрштө тонтон жил мөх юм хууланд одоо ингэдэг уулын одоо зүүн одоо зүгт орших чуур хэмэх одоо ууланд одоо ингэж одоо юу зэрэг бэлслэгч милава хэмэх би ингэж оршиж байна гэж. За манлаа үгэн намайг урд хөнөөгөө муушаан дурамжлан анилцэгч магад ертөнцтэй тэнгэр чөтгөр маш дээр өнгө догшин бөгөөд эрхэн юу зэрэг нарын шид тэмдгийн
төлөвлөгийг дуршаачдаар энд хуран чуулж ирсэн та тусааж юм уу гэж. За тэг өмнө нь одоо намайг хорлож хөнөх тийм одоо байдлаар миний одоо эрдэм чадлыг одоо тэнсгэр ирсэн. За тэр тэмэрч дүүн шулан бөгөөд та бүхэнд бас ахин ирсэн байна уу гэж асууж өгдөө. Эдүүгээх сая тугаар урдах сар дотор эзэн үгээ сэтгэлийг булан үзэгсэн том өхөд ирээд тэнсэл үгэдэд бод сэтгэл үүсгэж бүрэн тийм бас ертөнцийн шидсийг өгсгөө хэмээн ам аваад тэмдэгтэй өгт рүү оронсож одлоо. Тийм гоохон шиг таван охин бас эдүүгээ найрт энэ шин мас цагаан өнгөтэй нарийн гол шиг царай технер болон хамлаад найгаалзан сувслан бүжиглэх дүрт агсарсан хэв торгон ховц дүмсэж гэгнэх толон зүйлээр эднэсэн чимгээр чимгээр эрхэн үзэгсэнд та баясан үзээд эдгээр омогт 8 аймаг тэмүүлж дүр ба элдэг омог 8 аймаг зэрэг нөхөн хийгээд онц өөр өөр нөхөр лүгэ нэг нь өхтөргүүд дүүрэн тахлын үйлөө өргөн олон зам онд дэдэг бариад охилдөө хөөг дүүгдөө сууж бүрүүн гэж үнэнчхүй магад утхан намал хэмээгч тэр өтөл гэгэн сансрын тэнгэрч дүүр та бусаж ам үгсийг тийм хэмээ өгүүлбэс чихэн дараа үнэн үгсээр тайлбас бүгдэр сонсомоо гэж. За ихэд цөхөрлөлтөл үгүй энэ дууг маань сонстаа 93 орны орчлон дэх амтан нуугадад ямар зүйлээр өсгөө бод нэлдэв болон ажгүй гэж яран би химийн баримтлахын үзэл нангад ангад ажгүй халгартд нэг явах юмсан ч бас илдэв ажгүй гэж. За ер нь бол одоо ертөнцийн орны амттын за энэ орчлон ертөнцид ингээд одоо төрөл авч юу бүхэл амт бүгдийн дотоод сэтгэл одоо юу байдг вэ гэхээр одоо би химийн баримтлах тийм нэг одоо бачин за тэн одоо яруу самдруу үзэл бодол байдгаа гэж бүгдэнд нь тус тусдын тийм одоо бодол байдаг гэж тийм ээ. За мөн тэр бодлоос үүдсэн элдв энзэн халгар явдал гэж байна. Элдв одоо буруу босромогтэн явдлаас амт энэ орчлонд одоо өөрөнгө өрхгүй одоо төрөн өрөлдөж амтсад байдгаа гэж. Харш би химих үзэлээр маш олон ажгүй аллергич дор дунд нь санаа дуугаа тохиолдож хамгийн галтгч бурхан багш бидний ийм хамаг бүхдүү хэмээн намсан ажгүй гэж. За бурхан багшлуудаа ингэж ийм зүйлээ намсан байна гэж. Ямагт үнэмлэхүүн үнний эрхт нь ясан дотороос болох бурхан бэрүүгүй. Ялангуяа бяслахч үгүй бөгөөд бяслахтхан үгүй одогтхан газар мөрийн бэлэг тэмдэг бэрүүгүй. Үр гурван бий хийгээд таван бэлэг бэрүүгүй. Учир шалтгаан тэмдэг тул нирван бэрүүгүй гэж. Үгс хийгээд нэр бэр нэрэдсэн төдөө ажгүй гэж. За юмс бол одоо ингэж нэрэтгэл үзэгдэл төдөө орш тийм аа гэж тийм хаузын цанарын мөн чанастаар юмс одоо оршиж байдаг аа гэж тийм. За ер нь бол одоо дутхан газар мөрийн бэлэг тэмдэг гэж үгэж. Ер нь бол одоо бурхан болох зам мөр гэдэг зүйл бол одоо юу хэрэг янгуух мөн чанартаа гэж тийм. Биднэрт одоо яг ингээд үзэгдэж үе төр шүтэн барилгын мөн чанартаа шүтэлтэн оршиж үе төр үзэгдлийн мөн чанартаа бол бүгдээ одоо байгаад байгаа оршиж байгаа боловч яг тэр үзэгдэн оршиж үе юм аа. Одоо бидний сүм тохоо нэрлээд байгаа тийм ээ. Бурхан болох зам мөр гэдэг. Тэрхүү одоо юу гэж хэлмээр юм тийм ээ. Биднийсийн одоо бүхий л одоо нэрлэн томьёолж байгаа бүх юм яг өөрөө тэр нэрлэн томьёолоод тухайн зүйлээс өөрөөс нь өөрийг нь хайгаад одоо олж гараач ирээ гэхээр тэндээс одоо өвчүүхэн хумхын тосны төдөж тийм зүйл олддгүй маа гэж тийм ээ. Тэгэхээр нэг юм шүү дээ бид нар ингээд сандал сэрэ одоо тэгэл байшин сав дэлхий гарыг ертөнцгөл ингээд юмэд ингээд нэрлэл томьёолол нэрлэл нь хичнээн нэрлсэн ч гэсэн яг тэр нэрлсэн зүйлээ тухайн одоо нэрлсэн тэр зүйлийн мөн чанарыг яг тэр нэрлээд байгаа зүйлээс нь өөрөөс нь хайгаад ингээд энэ байна гэд гаргаад ирэх үү тэр дундас хамхан тоосны чинь зүйл нь одоо тэгж тодорхойлоод гарч ирэхгүй гэж. За тийм болохоор нэмс гэдэг бол ямар мөн чанар та оршоод байна вэ гэвэл одоо нэрэдэл төдий тийм үү үзэгдэл төдий үзэгдлийн төдий мөн чанар та оршоод байна гэж тийм үү.
За тэгээд альмэд энэ гурван орон сав шим лүгээс л анханаас эсгүй бүтсэн бөгөөд төрх үгүй гэж нашид чөтөн үгүй бөгөөд хамт төрсөн үгүй. Альва үлсийгээд үлсийн ач үр бээр үгүй шалтгаан учир тиймийн тул орчлон хэмээх нэр бээр үгүй. Шалгадаг түүлийн утгад тийм хүү үгүй хэмээсэн ачгүй гэж. За ер нь бол өмнөдхөн мөн чанартай бол юмс бүхэн одоо өөрийн мөн чанараалаа бүтээгөө байдгаа гэж тийм. За бидний сүм үзэгдэлт бол юмс л яг өөрөө оршоод байгаа тэнд яг л тэндээс одоо жишээ нь бид нар нэг хадаа сарлаач гэдэг юм тийм. Нэг байшин харлаач гэдэг юм. Нүүш харсан бай. Яг тэр харсан зүйл маань яг тэр харж байгаа хаза харагдаж үзэгдэж байгаа тэр зүйлээсээ олдчих юм шиг тийм. Тэр зүйлээсээ хайгаад олдчих юм шиг тэр зүйлээ тэр зүйлийн тэр харагдаж байгаа байдлаараа яг өөрөө тэнд оршоод байгаа юм шиг бид нарт бол тэгж үзэгддэг гэж байна. За тэгж үзэгддэг боловч яг мөн чанартаа ингээд хайгаа тодорхойлё гэхээр тэдгээр зүйлүүд нь бүгдээрээ надад үзэгдэж байгаа шиг яг тийм мөн чанартай ерөөсөө оршдгоо гэж. Тэгэхээр бидний сэтгэл дотор сэтгэлд байгаа тэр юмыг ингээд харж яхад яг тэр харж байгаа зүйл нэрлэн том явж харж байгаа тэр зүйлээс тухайн зүйлийг яг олдчих юм шиг яг тэр харж байгаа тэр зүйлийн өнцгөөс тухайн зүйл өөрөө тэнд бүтээд оршсон юм шиг ингэж хараад байдаг нэг бодол бол одоо хамгийн одоо мухаг бодлын жинхэнэ одоо уг үндэс юм аа гэж. Ер нь зовлон бүхний уг үндэс юм энд оршиж байна гэж. Тийм болохоор бид нар юмсыг одоо хэд туушруулж ингэж харж тэр туушруулж харсан тэр үзэл санаандаа ингэж өөрсдөө хүлэгдээд хөтлөгдөд тэгээд одоо тэрнээс болоод ингэж энэ л шинэлэн гаслан зовоод яваад байгаа гэх юм тийм. За тийм учраас одоо яг бид нар бол юмсын тэр яг оршихуй мөн чанарыг шал эсрэгээр нь хараад байдаг боловч эсрэгээр нь хараад байдаг юм аа гэж. Эсрэгээр нь харахгүй яг оршихуй мөн чанарыг өөрөө нь харах юм бол яг бидний тэр үзэгдэж харагдаж сэтгэл тэнд нь уягдж хүлэгдээд байгаа тэндээс нэг юм олдчих юм шиг тэнд нэм өөрөө үнэхээр тэр харж буй талын өнцгөөс бүтцсэн юм шиг тэгж харагдаад байгаа зүйл л өчүүхэнж байхгүй учраас одоо яг оршихуйн тань мөн чанартай бол бүх юмс одоо өөрийн мөн чанараар бүтээгүй оршихуйн мөн чанарын яг тэр зүйлтэй юмс бол эзээч хайгаад олдчихгүй. Одоо нэр төдий оршиж байгаа ч гэсэн нэр төдийн ч олдчихгүй. Үзэгдэл төдий оршиж байгаа бол үзэгдэл төдийн ч олдчихгүй. Тийм л одоо байдаг шүү дээ гэж тийм. За шинхүү амтны нугад тунхүү өгүүл бөгөөс сайвар утсан хамаа бурхад юу нас болно? Зохиолдох шалтгаан үгүй бөгөөс үр үгийн тул зохистой ябас янгуу хүний эрхэнд нь зовлон жаргал сансар нэрган төрөтөн зөн хамаг номуудыг бөө бөө хэмээ номсон ажгүй. За тэгэхээр ер нь бол одоо яг оршихуйн тэр мөн чанартан бол юмс одоо өөрийн мөн чанараар бүтээгүй хэлцээж одоо хайгаад ирээд хайгаад тодорхойлё гэж тодорхойлох боломжгүй. Хайгаад хагаад олдчихгүй боловч юмс бол ингээд харилцсан шүтэлцэл шүтэлцлийн төвшөнд л оршин тогтнод байгаа маа гэж. Харилцан нэг нэгэндээ шүтэлцээд элдв олон янзын тэр одоо нөхцөл байдлыг одоо бий болж идэг үсэгдэл гэж бидэрт ургадаг юмаа гэж. Мэдрэгддэг юмаа гэж тийм ээ. За тийм учраас одоо юу гэж юнахэр бүх юм одоо өөр өөрсдийн тэр харилцан шүтэл хамаарлынхын төвшөнд за тэгээд одоо байдаг учраас бид нар одоо оюун бодлоор юу хийв юу бодно тэр маань тэр гадаад одоо орчил гадаад тэр ертөнцтэйгөө тэр биднээс оюун бодол маань өөрөө тулж тэр оюун бодол маань тэр гадаад ертөнц өөртөө одоо ямар одоо өнцөг одоо бодол сэтгэж байгаа ямар үнцүү талаас хараад байгаа. Тэрнээс хамаарч одоо биднээс оюун бодол ямар нэг үйлдэл хийхэд тэр хийсэн үйлдэл нь гадаад ертөнцтэй холбогдож биднэрт одоо тэрний хэмжээний үр дүн бас мэдрүүлдэг юмаа гэж. За тэгэхээр ингээд тийм болохоор одоо зовлон жаргал энэ төр гэдэг бол яг үндсэндээ бол ингээд гадаад орчил болоод тэр гадаад оршин бүх юмсыг
хүлэн авч биднээс оюун санааны тэр харах өнцөг хүлээж авах тэр байдал хар одоо ханд хандлага энтөөсөөс хамаарад тэр төвшин төвшнөөсөө хамаарад тэрнээс болоод одоо зовлон хэр хэмжээнд байх вэ? Заргална хэр хэмжээнд байх вэ гэдэг нь ингэж одоо тэр төвшин төвшнөөсөө хамарч ингэж гарч ирдэг гэж. За тийм болохоор яа шүтэлцэл одоо яг шүтэлцэх шүтэлцэн бүх мөн чанартай бол юмс оршоод байгаа боловч яа шүтэлцэн бүх мөн чанартай оршоод байгаа гэдэг нь хайгаа тайгаа тайхаар хайгаа долыг гэхээр олдчихгүй байдаг учраас юмсын мөн чанар бол ингээд шүтэлцэл шүтэлцэн оршихуй хэрнээ шүтэлцэн оршихуй тэр янгуух мөн чанартай байгаа хэрнээ тэр шүтэлцэн оршихуй янгуух мөн чанар дээрээ суурилчаад суурилаа тэндээс нь өөрийг нь олын өөрийнх нь мөн чанар нь тодорхойлэхээр тодорхойлж олдчихгүй зэн тийм одоо байгаа учраас юмсыг одоо хоосон чанартай гэж тийм. Тэгэхээр шүтэлцэн уршиж байгаа учраас хоосон чанартай. Хоосон чанартай учраас шүтэлцэн уршиж байгаа маа. Тэгэхээр энэ хоёр бол одоо нэг өсөнд нэг нэгнийхээ ингээд тулгуур олон явчихдаг тийм ээ. Янгуух чангуух хоёр энэ одоо нөхцөл байдал маань тийм ээ. За бодтой үзэгдэгч бүх бодсыг гээд бод үгийн хоосон ном хоёр чанар нь. За тэгээ бодтой үзэгдэх бодсыг гээд яг бидэнд ингээ бодтой үзэгдээд байгаа. Одоо шүтэлцэн бүх юм шүтэлцлээрээ ингээд оршин тогтнод байгаа учраас бүх юм шүтэлцлээрээ ингээж одоо үүсэн бий болоод байгаа учраас үзэгдээд байна шүү дээ. За бодтой үзэгдэх бодсыг гээд. За бодтой үзэгдэх бод юмсыг гээд. Одоо бод үгийн хоосон чанар хоёр нь. Тэр юмс яг шүтэлцэн нэг нэгэндээ толгуурж оршин бүтээд байгаа боловч тэндээс нь өөрийг нь тодорхойлоод гаргаад ирээ гэхээр хизээч хайгад олдчихгүй учраас тэнцээ чинь нэг тийм бидрэлт үзэгдээд байгаа шиг тэндээс нэг юм олдчих юм шиг тэр өнцгөөс өөр юм бүтцэн юм шиг тэнд ингээд нэг юм ингээд одоо тохогдоод хүлэгдээд хорогдчих тийм юмс одоо тийм зүйл бол одоо хаанч байдгүй учраас юмс гэдэг чинь тийм үзэгдэлтүүд байгаад байна. Үзэгдэлтүүд байгаа учраас тэндээс нь өөрийнх нь мөн чанарыг хаагаад олдчихгүй учраас тэр олдчихгүй тэр мөн чанар нь өөрөө хоосон чанартай гэдгийг илтгэдэг юмаа гэж. Тэгэхээр бод үгөө хоосон чанарын хоосон номын чанар хоёр нь буцал үгөө чанараа нэгэн амттын тул бусад өөр хоёрыг өхөгч бүү бас зүг. Тэр энэ хоёр бол хоорондоо хизээч нэгнээсээ салж хагасшгүй юм. Нэг зоосны хоёр тал юм шиг салж хавцчих юм хоёр зүйл юм а гэж янгуух чангуух гэдэг хоёр чанар бол тэн. За тийм болохоор одоо буцал үгээ чанараа нэгэн амттын тул гэж тийм үү. Мөн чанар нь бол нэг ижил тийм үү? Яг л нэг суу ус суу хоёр шиг ингээд уусан нэгцсэн юм шиг хоёр зүйл юм а гэж. Бусад өөр хоёрыг ухч бөө бас зүг тэгэхээр тэр энэ хоёрыг одоо хооронд нь ялгаж салгаж тийм үү? Тусад нь ингэж одоо яг хөө ингэж оюун санаагаар бид нар ингэж шинжлэн тунгааж тусдасаг мөн чанарыг тодорхойлж боловч энэ нэрээ хизээс тус туссан салгаж ингэж одоо авч үзэх юмч боломжгүй юм аа гэж. Тэдгээр бүгд хослон орсон мөн ажгүй гэж. За тэгэхээр юмс бүхэн дээр хослон орсон хоёр чанар байдаг гэж тийм янгоох хэрэгэд чанагаах гэсэн хоёр чанар бол байгаад байна гэж. Тэр ясаар онсон мэрэгдэн тийм мэдгүй үл үзэн бэлэг бэлэг үзэн мөн. Тийм болохоор яг тэрхүү одоо юмсын янгуух чанарх гэсэн хоёр чанарыг онч чадсан тэр мэрэгдүүд бол яа гэв мэхэр бэлэг оюуныг одоо харж чаддığım агч жинхэн одоо хүний тэр оюун санаанд бэлэг оюун гэж ямар гайхамшигтай зүйл үүдэг гэдгийг мөн чанарыг бол өөрөө мэдэрч чадна ойлгож чадна гэж. За тэнцвэрсэн амтны үл үзэн бурхан үзэн мөч. За тэнцвэрсэн амтныг үл үзэн гэхээр одоо нэгсэнд тэр шоналт мухаг сэтгэлийн ирэх юм гээд өөр ирэхгүй тэнэж орчин нь ингэж одоо өөр ирэхгүй тэнэн хэсэж үү тэр амтныг үл үзэн нэ гэж. Яг бурхан гэдэг бурхан гэж яг юу байд юм бэ гэдэг нь тэр оосон чанар ингэж харж онсон тэр цагт бол бурханыг харж чадна гэж байна. Бурханы мөн чанарыг тэндээс олж чадна. Альва янгуухыг үл үзсэн чанахах үзэн. Тэгэхээр юмны өөр янгуух буюу одоо өнгөн хэлбэр тал бид нар зүгээр л харагдаж үтер өнгөн хэлбэрт нь ингээд түүртэд өнгөн хэлбэрээс та цааш ингээд давж харж чадахгүй байгаа. Тэр байдлыг эвдээд тэр өнгөн хэлбэрийн тэр шүтэлцэл
хөдөлцөн оршиж байгаа гэдэг юм. Яг цаад уух чанарт нь юу оршиж байгаа гэдгийг чанга ухтар өмнө чанарыг нь үзэж чадна гэж. За биднээс ухаан бол одоо нэгсэнд янгуух чанартай хүлэгдчихэж байгаа гэж тийм үү? Зөвөр нэг өнгөн чанартай хараад, өнгөн чанарыг хараад юмсоо шүтэлцэн бутж оршиод байгаа бид нар хараад мэдээд ойлгоод байгаа мөртлөө яг тэр нэг одоо үзэгдэж харагдаж байгаа тэр үзэгдлээс цааш давж харж чадахгүй нэг тэрэндээ хүлэгдчихэд тэгээ тэрийг одоо хамгийн бодиттой үнэн тэнд тэрийг хамгийн бодиттой үнэн гэж бодоод яг тэр үзэгдэж харагдаж байгаа зүйлээ одоо хамгийн одоо төлийн үнэн мэтэр ингэж биднес оюун бодлоор хүлээж аваад байгаа учраас за энэ бол одоо ингээд юмсыг одоо хоёр үнэн гэдэг тэр янгуух чанах хоёр үнэн талаас нь харж байгаа. Зөвхөн тэр янгуух талынх нь хэт төлшрүүлж хараад янгуух талаач зөв ойлгож чадахгүй тийм ээ. За тэгэхээр янгуух талаач зөв ойлгож чадахгүй бол тэгэхээр хоёр үннийг ойлгож чадахгүй болчихдог. Тэгэхээр ингээд юмсыг ингээд тогтвортойгоор ингээд яг одоо юмсын тэр оршихуй мөнцнүүд яг голчын харж ингээд ойлгож ухаарч чадахгүй чад байгаамаа гэж. Аверт түүнес нэг ус хүсэл усн төрмөгч. За тэгэхээр ингээд юмсын тэр шүтэлцлийн хамаарлыг ингээд хичнээн сон ухаад ухаад ойлгоод ингээд яваад тэгт тусам хоосонч нарын ойлголт илүү гүнзгэр. Хоосонч нарын болоод хичнээн гүнзэрх тусам эндэрл нэг усл болон хүнд усн аривчд юмаа гэж. Эндэрл нэг усл тийм. Ер нь бол тийм шүү дээ тийм. Юмыг ингээд яг учрын ингээ ойлгоцсон хүнд бол нэг юм уур төрөөд идэггүй шүү дээ юмд тийм ээ. Нэг уур төрөөл, нэг цухалдаал, нэг одоо хата хорсол төрөөл ингээд байдггүй тийм ээ. Яг тэр уур, хата хорсол тэр шунал за тэгээд омог дэрэнгүй сэтгэл зүй яг төрөөд идэх хэрэг яг тэр юмын тэр зүү тогтлыг учир шалтгааныг ойлгоогүй ингээд төлшрүүлсэн юм бодол үний сэтгэл байгаад байгаа учраас тэр яг төлшрсэн бодлынхан хайрцагт ингээд хайрцаглагдаад тэрнээс тэр хайрцагнаас гарч чадахгүй ингээд тэр шунал уурм одоо ата орсолтой хөдөлгөдчих юм байна л да. Түүнээс яг тэр юмэг жоохон ингээд тэр шунал уур одоо ата орсол омог дээрнгөө сэтгэл гэсэн тэр сэтгэлийн сэтгэл хөдлөлүүд шүү дээ эднэр чинь шунал уурм тэр дандаа сэтгэлийн хөдлөлүүд энэ сэтгэл хөдлөлд автахыг жоохон хоншлуулаад яг тэр тухайн зүйлийн хин тэр тухайн зүйлийн хин яг тэр зүй тогтлыг нь тухайн зүйлс яг юу нас болж бий болоод байгаа гэдэг тэр нэг шүтэлцэл хамаарлал нь олон талаас нь ингээд хараад эхлэхээр хүнд нөгөө оюун санаанд нь уур шунал төрөх завдал гарч ирд үнэхэд хоёр толгой дээр учир шалтгаан зүй тогтлыг нь ойлгоод ирэхээр нөгөө мухагч нь арилждаг байхгүй ямд мухарадсан мухаглал арилаад байдаг. Тэгээ арилаад ирэхээр нөө учир шалтгааныг ойлгоод ирэхээр хүн ингээд өөрөө ирэхгүй дотоо сэтгэлээс нь тийм нэг одоо тийм зөөлөн тайван зөөлөн тайван тийм байдал бий болдог тийм. Тэрнээс өвдөд ирэхээр ингээд тэр хайрлах энэрх оюун өөрөө ундарч эхэлдэгэ гэж. Яг тэр хүний сэтгэл өөрөө тийм энэрч хайрлах мөн чанартай гэж тийм энэрэнгүй мөн чанартай гэж хүний сэтгэлийн яг тэр уг чанар нь бол тэгэхээр тэр нэг сэтгэл хөдлөлд автахгүйгээр яг юмыг бодтойгоор нь учир шалтгаанаар нь олон талаас нь зүй тогтлоор нь ингээд таниад ойлгоод ирэхэд нөгсөн түүний сэтгэл чинь ороо нөө цэвэр томглох тэр оюунлаг байдал нь ил гарч ирж байгаа учраас тэгээд ихэрт нь одоо төлөв төвшин нөгөө энерл нэг үсэн гэ байдал бас хамт ингээд сэтгэлийнхэн тэр цэвэр томгол оюунлог байдлаа дагаад гараад ирдэг юм шиг байна. Одоо 10 хүчин хээгээ 4 аюул өгөө тэр уудан аврал бурхны эрдмийн зүйл бүгдийг тэмдэгт гарган тэдгээр хамаа бас эвгүйцэрт миний онцлууд. Ингээд хоосон чанарыг оноод ирэхэд энерл харж гисэн юугаар маш хүчтэй өгчин. За энэ энерл нэг үслэр өдөөгдөд бодсдгэл төрн. Тэгэхээр энэ хоосон чанар бодсдгэл хоёрыг хослуулаад ирэхээр бурхны тэр 10 хүч. За бурхны эрдэм болсон 10 хүчний эрдэм. Дөрвөн аюулгүй эрдэм тэргүүтэй. За аврал бурхны эрдэм зүйл бүгдийг
тэмдэгтэй яа чандуун нэрэд гаргана. Тэдгээр хамаагүй эгөөс рүүний онсон онол бүлгүй зайн бол миний эгөөс рүүний онсон эрдэм бол юм байна гэж. Тэнгэр чөтгөрийн хурамч уусан таны жихэн тийм гүн нэрийн номос одоо бондын дуу яруу амуу гэж. Афхара хамэгтэр уусан орон дор ариун мэрэгдээс галзуу сохтуу үсийг эрхэлмө гэж. Альва өхөрийг хэсэгч тэрхүү чон үнэг арслангийн хөрхрөнөөс айн юм гэж. Ер нь бол одоо ингээд яг тэр хүний тэр оюуны тэр одоо юмсыг бодтоор таньж мэдээд таньж мэдсэн тэр ухаанд одоо шүтлсэн оршихыг одоо таньж мэдээд тэрнээс дүүцэн оосон чанар оосон оюун төрөнтө хамсарсан тэр инэрл нөгөөсөл бодин сэтгэл оюун энэ бүхэн ингээд бий болчихвол энэ бол ерөөс энэ ертөнцийн хамаг одоо тэнгэр чөтгөр шулуун бүгдийг одоо даран сүнөх арслан мэт зүйл юм аа. Ер нь аратны хан арслан гэдэг шиг энэ оюун бодол л ингээд бүхэл одоо зовлон бүхэл одоо зовлон өнгө шалтгаан болсон тэр бүх юмыг даран сүнөх тийм гайхамшигтай аратны хан арслан мэт юм бодол юм аа гэж тэн. За эрхэн ховт нэгэн хэдэн бүлбөөс энэ утгыг сонссноор тонлох болмоо гэж. Уг нь надад баясгалант нэгэн байдал боллоо. Эдүүгээ маш ихэд баяссан жаргал. За тэгээд энэхүү номыг одоо сонссон та бүхэн бол үнэхээр одоо энэ утгыг нь одоо сонссноор одоо ирээдүйд одоо тонлон зовлонгоос тонлон гэтлэх оо тийм одоо утга санааг одоо чихэнд сонсож авлаа гэж. Би юм утга санааг одоо бусдад бас ингэж одоо сайхан гэж номолж өгсөндөө би ч гэсэн өөрөө баяртай маш одоо жаргалтай байна гэж. За их шиглэн номлоод эдгээ тэдний утгыг бас энэ зарлиг болрон гэж. Ер бурхан багшийн номос 8 төмөн 4000 номын цогц бүгд номхотхон бодгалсын орон дугаан нийлүүлж тэдүү татан элдв зүйлэр номсон байзаа гэж. Эсэс тулах газар нь нэгнээс бас үгүй бөө гэж. За ер нь бол бурхан багш 84000 номын цогц залцсан боловч энэ бүхэн хинд зориулж залцсан гэхээр яагаад юм 84000 номын цогц залцсан гэвэл амтун бүхний тэр дотоод сэтгэл мөн чанартаа одоо нийцүүлж 84000 цогц ном альцсан юм гэж. Энийг үсэнд амтун бүхний сэтгэл 84000 одоо сэтгэл муу бодлын өдөр болгон төрж идэг гэж тийм. Өдөр болгон 84000 төрлийн тэр муу бодлын төрж идэг учраас за ер нь бол шинжлэх ухаанчд бол ерөнхийдөө нэг тэдэн хэмжээний юм хэлээд байгаа шүү дээ. Хүнд бол өдөрт нэг 60-70000 бодол төрөөд байна гэж. Илдүүэн зэн бодол төрж байна гэж тийм. 60-70000 хэмжээний. Тэгээд тэднээс юм бараг ихэнх нь ерөнхийдөө сөрөг бодол байна гэж тийм. За тэгээд яг ингээд бяцлагын бүр гүнзгий төвшөнд ингээд очиод харж чадах юм бол ингээд тэр муу бодлууд бүр ямар их төрж байгаа хүн мэдэрч чаддаг юм байна л да. Одоо бол бид нар ингээд одоо өөртөө бараг сая одоо минут юм би юу бодоод өнгөрч гэдгээ бараг анзарч одоо сөхөрөх боломжгүй тийм оюун санаа тийм докторгүй тийм өөрийгөө одоо юу бодоод яагаад тэгээд байгаагаш одоо бараг ойлгож чадах хэмжээний чадваргүй тийм одоо оюун санааны одоо хямралтай л байдаг байна л да бидний оюун бодол. А тэр оюун санааны хямрал юу бүр ингээд сулруулаа тэгээд ингээд дотоод сэтгэлийн яг өөр өөр нь ингээд байлгаад ажиглах юм бол тэнд дотор бол одоо асар их бодлоод ингээд шунлын уурын мухгийн одоо харьяаны харьяанд харьяалагдах юм илдүү янз бүрийн бодлоод ингээд төрж идэм юм уу та тэр бодол бүхнийг ингээд харах юм бол нэгсэн до 84000 бодол болтгоо гэж тий тэр бүхний одоо ерөндөд зөрөөж урхан багш нэгсэн до 84000 цогц ном альцсан гэж. За энэ номын дотор бүх номын дотор л тэг нэг номын цогц гэж ямар нэг хэлэх вэ гэхээр нэг муу сэтгэл ерөндгийг альцсан номын нэг номын цогц гэж хэлнэ гэж тийм. Тэгэхээр урхан багш л одоо 84000 төрлийн амтны сэтгэлийг өөрчлөн засах 84000 төрлийн арга замыг альцсан байгаа байхгүй. Тэрнээс одоо 199% нь одоо устдсан гэдэг юм шүү дээ. 100-ийн бараг 99% 99% 99%.
Энэ бас энэ тэр 100% нэг 1% нь хөрхөөгүй хэмжээний л намаа та. Гаанжир гэдэг нам болсон шүү дээ. За эцэс тулах газар нэгнээс босоо. Тэгэхээр энэ 84,000 цогц номын хамгийн одоо эцсийн тулах цэгний үн гэхээр ерөөсөө амтны одоо тэр дотоод сэтгэлийн мунхаг шунал уураас одоо хахацаж тэр сэтгэлийн төгс тэр амар амгаланд төсгөөр л төрөх ганцхан эцсийн тулах газар нь ерөөсөө тэр юм аа гэж. За тэр юм бас тасдаг үгэн номын чанар болоо гэж. Түүний бүгэд мэдсэн төдийх нь үл гэтэлмөө гэж. За энэ номын утгыг бол мэдсэн төдийгөр гэтэл чадахгүй гэж. Зүгээр мэдлэг болгоо сонсоод ингээд явсан төдийгөр тэр ном бол өртөч нь туслахгүй гэж. Яах вэ гэхээр мөрийг судалж илт болох хэрэгтэй гоо. Мөрийг судалж гэхээр тэрхүү номсон сонссон номоо эргэцүүлэн тунгаах хэрэгтэй. Маш гэсэн өөртөө тийм бүр одоо бүр дотоод сэтгэлээс одоо бүр тийм ухаарл онол ухаарл төрөн төрдлөн олон талаас нь ингэж бодож шинжилж судлан таних мэдэх хэрэгтэй. Олон янз үлгэр жишгээр олон янз учир шалтгаанаар тухайн номынхоо утгыг үнэхээр юм юм байш үдэ гэж дотоод сэтгэлээс бүр хизээч одоо няцшгүй ухрашгүй тийм хизээч одоо мохошгүй тийм онол ухаарл бүр бий болтол нь олон янзын үлгэр жишгээр олон янзын учир шалтгаанаар ингэж өөртөө байгаад гэж нотолж бодон тунгааж тэрийгэ өөртөө ингэж бүр ухаарл онол болтлоо судлах хэрэгтэй гэж. Тэгээд тэрийгэ дараад нь ухаарл онол болоод ирэхээр яах юм гэхэд тэрийг одоо бяцлах хэрэгтэй юм аач. Бяцлахсны дараа сэтгэлд тэр чинь одоо болог өндөрч мэт сэтгэл дотор чинь тэр эрдэн бот чинь бий болно гэж тийм. Бүр болог өндөрж байгаа. Болгоос ус өндөрж байгаа юм шиг. Одоо бид нар бол нэг хамаг амтанд энерэл хайр бяцлахыг л тэгэхээр заавал нэг хүчиж бодно тийм. Заавал нэг тийм эмх цэгцэнд бодлоо эмх цэгцэнд оруулаад тэгээл одоо тэр амтны зовлон санаал амтан яагаад ингэ зовоо шаналаад байгаа тэр зүй тогтлын санаал тэгээл нилээн их бодож санаж байж тэрний дараа нэг хамаг амтныг энер цайрлсан нэг сэтгэл ингэ цохолцож эхэлж байгаа байхгүй. Харин энэ чинь бүр ямар ч юм бодох шаардлагагүй гэдэг юм. Юуч бодох шаардлагагүй зүгээр сэтгэлээс чинь тэр хамаг амтыг энерж байсан энерэл хайрлан сэтгэл ундарч идэг зүгээр ундарч идэг. Тэгээ их хүн үрэ хайрлах сэтгэл зүгээр дотроос нь ундарч идэг шиг юм. Тэр хүнд одоо ямар ч шалтгаан тооч хэрэггүй шүү дээ. Тэгээ ээж хүнд бол одоо би үрэ хайрлах одоо би яагаад үрэ хайрлах хэрэгтэй юм гээд ээж хүн одоо ингээл өөртөө ингээл элдэв янзы одоо учир шалтгаан тооч бол оюун санаагаараа ингээл мирийгээ тэг шаардлага байхгүй шүү дээ. Зүгээр өөрийн ирэхгүй ундарч идэв. Тэгэхээр энэ дотоод сэтгэлийн эрдэм бол тийм болтол нь бяцлах хэрэгтэй байдığım бол гэж байна. Тэгжөөж л тэр дотоод сэтгэлцтэй. Яг тийм бодол төрсөн цагт нөгөө нэг тэр бодлын эсрэг тал юм. Номоо бодлоот чинь бүр газрын гавар орно гэдэг шиг л тийм бол. Одоо бидэрт бол уур бол одоо бидэрт бидэрнийх уурлах хэрэгтэй үнгээл мэригээл шунах хэрэгтэй үнгээл нэх мэригээд их надад бидэнд л тийм шаардлага байна хөл байхгүй шүү дээ тийм зүгээр л бэлэн уурлахад зүгээр бэлэн байж идэх байхгүй бид нар ямар ч тийм зовлонгүй уурлаад ямар ч одоо уурлыг гэсэн хичээл өөрөөс нь хүч энерги шаардах юм шаардлага байхгүй тэгэхээр уур бол бидэрт дэм хэмжээнд датцсан байна шүү дээ тийм асар хүчтэй датцсан. Уур их датцсан байгаа учраас хамаг амтын хайрлах тэр сэтгэл нь газрын гавар орсон байгаа байхгүй. Хадаа тэгэхээр тэр хамаг амтын хайрлах сэтгэлийг тэр уур шиг л дадуулах хэрэгтэй. Тэгэхэд тэр уураас газрын гавар алга бол. Тэгэхээр ингээд номын утгыг мэдсэн мэдж ойлгосноор болохгүй. Тэрийг бүр ингээд ухаарл онол болтол нь өөртөө олон янз зөвлгөр жишээ олон янз оо юугар учир шалтгаанаар юм гэж өөртөө нотлох хэрэгтэй. Тэгээд нотсон тэр ухаараад ойлголт болтлоо нот завсан тэр номоо одоо яах вэ гэхээр өөртөө байнгын бяцлахж хэрэгжүүлж явах хэрэгтэй гэж. За тэрхүү мөрийн мөн чанар нь хоосон нэг ус хоёр хослон өрсөн энэ юм болгоо. Тэгэхээр энэ бурхан багшин альцсан номын одоо бүх номуудын
хамгийн гол амин гол мөн чанарны хоосон чанар болоод нэгөөс хамгийн амтны энерги чадлах төр бодис сэтгэл болсон. Энэ хоёроо одоо бурхан багшин алдсан бүх номуудын хамгийн гол амин судал юм аа гэж. Зөмөрийн одох юм бас сэтгэж үгүй олон бүгөөс бэр цүм алтугаас арга билэг хослон орсон ба спейс хоёр өнөө ялгал үгээр одох хэрэгтэй гэж. За ер нь бол одоо мөрийн одох ёсны хэр одоо бурхан болгоцсон мөрийн энэ дотоод сэтгэлийг өөрчлөн засах нь арга ухаан ба сэтгэжгүй олон гэж. Сэтгэжгүй 84,000 янзын арга бурхан багш альцсан байна шүү дээ. Тэгэхээр энэс ч олон арга тоочгүй олон байж болно гэж хэлдэг. За тийм учраас тэр олон аргуудыг нэн гаргаж ирж өөрийнхөө сэтгэлтэй ингэж арга билгээр хослуулан за тэр хоёр үнний ойлголтыг ухаарч ойлгосон бэлэг оюунтай ойлдуулж ингэж ингэж одоо анхааран авч бичлэх хэрэгтэй юм а гэж. За хэмээ номлол бас тэдгээр тэнгэр чөтгөрүүд дотроос урд сэтгэл үүсгэж зэрхүү 5 дагнаас суур нас босож зүүн өтгөөд суугаад мөнхөө гэтлэг чимэлэн тийм эрдэнэтиг мэдсэний өвч нэгэн айлгуугаар ийм актрон гэж. Арисан октургууд үргэсэн нарны доор нь ахлаг өмөр зүгийн застуулын хөвчтэй алтан чанарт итгүн ихэн дэвсгэр дээр альва буйн ашиг тогтсон мамлын хэмэх голдох эрхэн адстад чувар орно ордно оршин идүүгэх муу цугун цагийн шажин амтанд эрэмгийн их гайхамшигт хатуужил явдал игнэт самади даяаны аршаан мэдэний гидээд өөрөөс гарсан усыг ууж бүрэн үнэхээр ариун бузар хийгээд ай хамихийг үл мэдэн өчл галц мэт төр ёсоор явагч өдөмж богдч чамаад юугаа тэнсхийн тул цаг орчихын жилийн 104 сар цас начигийн зүүн чуурд хурч ирвэс сууд чи хадэрэ модны ойдот чармаа нүцгэн богод ажигсэж өгөхгүй муу язгууртын охиныг эдч бүрэн маш цагаан мөнгөн төлөв нүрэ үзэл магад гайхамшигт биеийн зохион гомх бодо үл үзүүлэхгүй ирээдүйг үзүүлээд би үгүй охторгоо шингэх тийм санаа өгт. Билэгсэг чинь үзэд гайхан буцад одлоо бит. Басгүй түүний хойд намрын дунд сард баатар чамаа чамлун хатнаа бүслэхэн суух цагт тэнгшээг уулсан даяаны чинь туршхаар ирлээ бит. Тэнсэл үгэ чи наран саран хоёрыг дээл болгон үсвч. Тэргүүнээ цэцэг ирхсэр чимээ тэнхүү бид ихүнс цусыг сурчиж хоёр гартаа шөхөр хэгээд дуваац бараа дотлоораатны хаан арслан хөлөглөн хоосон октогоон төгөр одоо хойно бас үл үзэгдэн дарахж одлоо чи. За ингээд энэ тэнгэр шоломч төрөөд одоо мелогдтой уулзахад олон удаа ирсэн ирэх болгонд нэг ян зэнц ирээ төвлөгөн үзүүлээд заримдаа ингээд одоо гэрэл болоод алах хүчт заримдаа ингээд ян зэнцийн одоо дүр байдалтай байдал үзүүлээд октургууд ингээд замхран алга болдог тийм ирээ төвлөгөн үзүүлээд одоо бид бүгд тантаа уулзах чадахгүй ингээд яваад гисэн. Тэр цагт цэцэрлэгт зайчлуулсан суллоо бид түнчлэн бас нөдөн жилийн 100-ны тэрүүн сар тэмдэгтэй явсдах сэтгэлийн чинь баатарыг шантлан тэрхүү самади даянд чинь сад хийсгүй хэмээж ирвэс гайхамшигт богд чинь их далайн төвдөнд галын цогц бадарсан дээл өмсөв галзуу хот хорт могоо тэргүүн дэд тэмлэж ган томор элдийн нэрийг ардаа тулаад завлхой ябэрх чадны үсүр төр завлсан завдхой ябэрх чанам нэрд нэр наадам тухуу гэж залгхой ябэрх уулыг залхин мэдэх залрхой ябэрх тийм гайхамшиг чинь үзээд эмэх боллоо гэдэг. За тэрний дараа өнгөрсөн жил одоо бид бүхэн танаар одоо бид бүхэн таныг одоо хорлохоор ингээд шалгахаар ингээд ирсэн чинь